Улсын хэмжээнд цэцэрлэгийн насны 116 мянган гаруй хүүхэд бий. Тэдний 90 мянган энэ жил цэцэрлэгт хамрагдсан. Үлдсэн 20 мянган гаруй хүүхэд нь цэцэрлэггүй хоцорсон. Тэгвэл нийслэлийн төсвийн хөрөнгөөр 14 сургууль цэцэрлэгийн цогцолбрыг ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Үүний 12 нь энэ 2015 онд ашиглалтанд орж амжин гэх мэдээллийг нийслэлийн хөрөнгө оруулалтын газраас өглөө. Тэгвэл цогцолбруудын ажил ямар шатндаа явж байгаа талаар тодруулахаар гэр хорооллол ихтэй, хүн ам шигүү сурчдаг. Тэр хэрээр сургууль цэцэрлэгийн хүртээмж таар байдаг чингэлтэй дүргийг зорилж Энэ жилийн хувьд бол 3 сургууль цэцэрлэгийн цогцолбор баригдчих байгаа. Цэцэрлэг маань өөрөө 100 хүүхдийн хүчинчлэл та. Цогцолбрын маань сургууль маань 180 хүүхдийн хүчинчлэл та гэж баригдчих. Тэгэхээр ямар ч байсан бид нэр ачааллаа тодорхой байр нэмээд авахд бол 500 орчим хүүхэд энэ цэцэрлэгүүдтэй цогцолбрынхаа цэцэрлэгүүдэд авна гэсэн юм тооцоо байж байгаа. Чингэлтэй дүрэг 13 мянган гаруй цэцэрлэгийн насны хүүхэдтэй. Энэ жил 13 мянган хүүхдийн 9 мянган гаруй цэцэрлэгт хамрагджээ. Зөвхөн цэцэрлэгээс гадна сургуулийн хөрөлцөөч таар байдаг гэж байна. Энэ хавьд ер нь ойрхон сургууль цэцэрлэг хэр байдаг вэ? Ер нь байдаг вэ? Чи жишээл сургууль руугаа яг хідэн бодол явж иж очдөг вэ? Хэр хол явдаг вэ? Дөрөн бодол. Дөрөн бодол. Танаа гэр чи хаана байдэ? Тэ шинэ хүнд. Гэр лүгөө автобусаар явдаг вэ? Яаж явдаг вэ? Энд бууга алхчихдээ шв. Баг л болооч. Баг болоод тэр барьж байгаа сургуулийг барьж байгаа болох гэж бодчих шв. Энэ бол нийслэлийн Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороо. Яг энэ 12 дугаар хорооны хувьд Чингэлтэй дүүрэг дундаа сургуулийн болоод цэцэрлэгийн насны хүүхэд хамгийн олонтой тэр хээрээр сургууль цэцэрлэгийн хүртээмж маш хэцүү хүндрэлтэй байдаг гэдгийг бол боловсролын хэлцээнд дарга нь хэлжсэн. Тэгвэл дөнгөс саяас танд хүүхдийн яриа хүргэсэн энэ хүүхэд шиг сургуульдаа хүрэх гэж их замыг туулдаг хүүхдүүд байдаг. Тэгвэл яг энэ 12 дугаар хороонд бол тийм маш олон хүүхэд байдаг учраас нийслэлийн төсвийн хөрөнгөөр баригдаж сургууль цэцэрлэгийн цогцолбрыг яг миний ард харагдаж байна. Энд хэсэгт баригдаж байгаа юм байна. 12 дугаар хороонд баригдаж байгаа энэ сургууль цэцэрлэгийн цогцолбрын ажлын явц бол 80% таа гэж байна. Ерөнхийдөө 2015 онд буюу энэ ондоо ашиглалтанд орж амжинаа 12 дугаар сарын 25-нд ашиглалтанд орж энэ хавийнхаа хүүхдүүдийг сургууль цэцэрлэгээр хамруулж ачааллыг багхан ч гэсэн нэмгэлнэ гэсэн зүйлийг ярьж байна. Одоо унас CX компани шалгараад анх гэрээгээрээ 5 сарын 29-нд Тэгээ одоо ажлын явц бол нэг 85% л байна да барилга. Манай ажлын хувьд бол эхэндээ бол энэ одоо газрын асуудал байсан л да. Газрын асуудлыг шийдэж өгж байгаа газар нь одоо та нар харж байгаа үстэй. Иймэрхүү байдлаар энэ дээр бол одоо нэг сар гарын хугацаа асуудал үүсэл, ухах барих гэдэг дээр асуудал үүсэл. Нийлэн төвхтэй бол одоо болохоор нэг төсөв хөрөнгө төрөл жоохон тиймэрхүү болчихлоо юм да. Ер нь бол амжихаа бол амжин л та. Чингэлтэй дүүргийн хувьд гэхэд сургууль цэцэрлэггүй 5-6 хороо байдаг. Тиймээс энэ ачааллыг бууруулахар дүүргийн хэмжээнд энэ шиг 3 цогцолбор барьж байна. Энэ мэдчилэн дүүрэг бүрт 2-3 цогцолбрыг 2015 онд ашиглалтанд оруулахар болоод байна. Энэ цогцолбор ашиглалтанд орсноор цэцэрлэгт хамрагдаж чадаагүй 20 мянган хүүхдийн ядаж 2000 гаруй нэмж цэцэрлэгт хамрагдах боломж бүрдэн. Харин 3000 гаруй хүүхэд сургуульд нэмж хамрагдах юм аа.